Энэ 7 оногт нийслэл дүрэнсэн онцлох үйл явдлын мэдээллийг таймлан хүргэж байна. Хотын стандартын нэгдсэн зөвлөгөн боллоо. Тодорхойлбол Улаанбаатар хот анх удаа хотын стандарттай болж нийт 22 бүлэг 97 стандартыг батлан мөрдөхөөр төлөвлөж буй эхний 9 бүлгийн 38 стандартыг баталсан нь 2022 оны 10-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн юм. Дөрвөн удирдлагууд ногоон байгууламж явган болон дугаан замын нэгдсэн төлөвлөлт гаргаж хотын даргад танилцуулна. Улаанбаатар хотноо болох Зүүн Азийн залуучуудын наадмын бэлэгдэл дүрийг танилцуулан наадамд хамтран ажиллах 12 спортын холбоотой хамтын ажиллагааны гэрээ байгууллаа. Хашаа хайрцуулах ажлын явц 94.1% байна. Авто тогсоол ашигласны төлбөрийг шинжилэн тогтоох тогтоолын төсөлд санал авч байна. Нийслэлийн жижиг дүнд үйлдвэрлэхийг дэмжих төв, соёлын яам хамтран соёлын бүтээлч сар аяны хүрээнд гар урлалын шилдэг 100 бүтээгдэхүүнийг шалгаруллаа. Нийслэлд газар хөдлөлтийн үнэлгээ хийх паспортчлуулах шаардлагатай 915 барилга байна. Сонгин хайрхан дүүргийн эмэгтэйчүүдийн хөгжлийн төв 5 жилийн ойгороо Монт брендийг бүтээн хүүхдийн нумтай уловч, эсгий байдаг, албаг зэрэг бүтээгдэхүүн үйлдвэрлэж эхэлжээ. Нийслэлийн засаг даргаын эдийн засаг дэд бүтцийн асуудал хариуцсан 1-р орлогч сандаг сурам Дэлхийн банкны хот байгуулалтын ахлах мэрэгчлэлтэн Панам Пэллай тэргүүдэд төлөөлөгчдийг хүлийн авч уулзлаа. Энэ үеэр талууд имэйлд эко ажилтурын паркинг төслийн хүрээнд төр хувийн хөвшлийн түншлэл төслийн баримт бичгийн талаар санал солилцов. Нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудын спортын шилдэгүүд тодорлоо. Хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг нийслэлд энэ сарын 16-нд нээв. Нийслэлийн аялал жуулчлалын газар, нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, Монгол залуу мэргэжилтнүүдийн нийгэмлэг төрийн бас байгууллагаас хамтран зохион байгуулж буй стади туур танилцах аялал үргэлжилж байна. Нийслэлийн онцгой байдлын газраас өнгөрсөн 7 хоногт 14 иргэний ам 1.2 тэрбум төгрөгийн өмч хөрөнгийг аварган хамгаалж ажиллажээ. Эдгээр улам бусад мэдээллийн дэлгэрэнгүйг Улаанбаатар цагийн мэдээллийн сайт, нийслэлийн мэдээ Facebook хуудас болон бусад сошиал хуудаснуудаас авах боломжтой.